За, баярлалаа. За, ер нь бид нар ингээд яг энэ чуулганы хуралдааныг харж байхад, энэ асуудалд хандж байгаа хандлагыг харж байхад нөгөө маш олон өөр өөр төрлийн ойлголтуудыг нэг сагс руу хийх гэж хичээгээд байгаа юм шиг санагдаж байгаа. За, нэгдүгээрт бол энэ хэвлэн нийтлэх эрх чөлөөтэй холбоотой энэ асуудал бол яг одоогоор дэлхий дахинд ч гэсэн том сорилт болчихсон байгаа зүйл. За, энэ том сорилт болцсон гэдэг байгаа шалтгаан болох юм бол өнөөдөр жишээлбэл Герман улс, Их Британи, Номор Ирландын нэгдсэн Вант улс болон бидний ойлгодгоор өндөр хөгжилтэй орнуудад хүртэл энэ асуудал бас хүндэрчихсэн байгаа. За, тэгэхээр ер нь бол бид нар энэ abusement defamation буюу энэ гүтгэх доромжлохтой холбоотой асуудлыг шууд энэ хуультай холбох гэж тайлбарлах гэдэг хэрэггүй байх. Би зүгээр гишүүдийн зарим байр суурин дээрээс жоохон гайхаж байгаа. Яагаад гэхээр энэ бол тусдаа хуулиар зохицуулагдаад явчихдаг асуудал байгаа. За, дээрэс нь болох юм бол тэр нийгмийн сүлжээ буюу тэр сошиал медиатай холбоотой асуудлыг шууд ийшээгээ холбох гэж байгаа бол яаж холбох уу гэдгээ бас их тодорхой хэлмээр байна. Сая жишээлбэл сайд юу гэж хариулж байгаа гэхлээрээ нэг их хурлын гишүүний Facebook дээр явж байгаа live ч юм уу одоо контент нь редакц байхгүй учраас биш гэж хариулж байгаа. Гэтэл тэнд чинь туслах, зөвлөх гээд бүр медиа баг хөлслөөд төлбөртэй ажиллаж байгаа, санаа зорилго нь ойлгомжтой, сонгогчдод мэдээлэл хүргэх гэсэн ингээ юм явж байгаа юм. Тэгэхээр бид нар энийг ингээд нэг юм их тийм эмх цэгцтэй авч үзэх хэрэгтэй юм шиг болчихоод байгаа. Зарим гишүүд болохоор одоо энэ цензуур нь хаана байх юм энэ гэсэн асуудал яригдаад байгаа. Тэгэхээр энэ чинь үндсэн хуулийн хүний жам ёсны эрхийн араас залгаж байгаа үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эвэлдэн нэгдэх эрхийг бид нар аль болохоор ил тод нээлттэй шилэн тунгалаг байдал руу оруулахгүй болвол шууд бүхнийг ингээд механикаар зохицуулах гэхээр эргээд маш олон тодорхойлолтууд шаардаад байгаа. За, хуулийн төслийг бол дэмжиж байгаа нэг шалтгаан нь бол тэр эх сурвалжаа хамгаалах ч гэдэг юм уу, одоо энэ сэтгүүлч хоригдол болоод байгаа, сэтгүүлч эрх нь зөрчигдөөд байгаа, улс төрчдийн хоорондын толхилцооны үзүүр дээр нь сэтгүүлч аваачаад төмөр хаалганы цаана суучдаг зүйлийг л багасгах, бууруулах энэ төрлийн асуудлуудыг байхгүй болгох гэсэн зорилготой юм байна гэж ойлгоод байгаа. За, тэгээ гишүүдтэй ярьж байхад бол хэрвээ одоо дэмжлээ гэж бодоход үзэл баримтлалыг нь дахиад ярьж болох уу, дахиад одоо энийг бадаж оруулж ирж болох уу эднэр гэдэг байгаа. Тэгэхээр ер нь бол энэ дээр бид нар айгүй нухацтай хандах хэрэгтэй болчихоод байгаа. За, тодорхой асуултууд байгаа. Яг уу бид нар ингээ инфлюенсер гэж ярьж байгаа, сошиал медиа гэж ярьж байгаа. Сая боловсролын яамнаас оруулж ирсэн хуулин дээр ч гэсэн энэ асуудлыг яриа. Зарим нэгэн гишүүнт чинь Facebook-ыг тодорхой хугацаагаар хаа эднэр гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ингээд нийгэмд шийдвэр гаргаж байгаа маш олон зүйлүүд хиймэл оюун ухаан, big data буюу одоо их тоон мэдээлэл гэдэг ийм өөрөө энэ уламжлалт медиа буюу хэвлэл мэдээлэл чинь өөрөө маш олон нөхцөл байдал өөрчлөгдсөн шинэ тутам түвшинд хүмүүст мэдэх эрхийг нь янз бүрийн байдлаар хангаад байгаа учраас тэгээ энэ дээр бол маш их цэгцтэй хандах хэрэгтэй юм байна л гэж бодож байгаа. За, хоёр асуулт байгаа. Энэ хэвлэл мэдээллийн эрх чөлөө гэхлээр бас яг энэ ажлын хэсэг ахалж байгаа Лодой Самбуу гишүүнтэй түрүү ярьж байсан. Энэ медиа буюу яг одоо энэ хэвлэлийн байгууллага руугаа институц руугаа чиглээд байна. Энийг тэр хэвлэн нийтлэх буюу яг үндсэн нөгөө үндсэн хуулийн үзэл санаа болсон freedom of speech гэдэг юм уу яг юм өргөн хүрээтэй нэршээд тэгээ үзэл баримтлалыг нь дахиж маш сайн ярилцаад явах боломжтой юу? Нэг. Хоёрдугаарт бол сая бас зарим сэтгүүлчид энэ үүдэнд уулзаад бас одоо сэтгүүлчдийн холбооны ерөнхийлөгч харамсалтайгаар одоо нас барсан байгаа. Тэгээд ядаж 49 хоногийн дуусгаад буцааж энийгээ татаж аваад дахиж бас энэ сэтгүүлчидтэй энэ асуудлыг ярилцаад базаад оруулж болох уу гэж. За, Оюунцайхны Алтангэрэл сайд хариулт өгье. За, Эрдэнэболд гишүүний ярьж байгаа бол яг үнэтэй юм байгаа маа. Ер нь яг ингээд энэ хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийг яриад ирэхээр л их олон олон ойлголтуудыг хүмүүсийн хүн болгоны үзэл бодол өөр олон олон ойлголтуудыг энэ дотор байх ёстой гэж үздэг хандлага байдгийн байна л. Тэгээд яг энэ хуулийн төсөлтэй ноцолдоод хэлэлцүүлгийг хийгээд уншиж судлаад ирэхээр энэ бол бас өөр ойлголт харагдаж байгаа. Тухайлах юм бол одоо иргэдийн мэдэх эрхтэй холбоотой асуудал байна. Төрийн байгууллага албан тушаалтнаас төрийн байгууллага албан тушаалтанд иргэдээс гомдол мэдээлэл гаргах журмын өргөдөл гомдол гаргах журмын тухай хууль гэж нэг хууль байгаа. За, сэтгүүлчд өөрөө мэдээлэл нь олдохдоо хэцүү байна гэдэг асуудал байна. За, дээрэс нь мэдээллийн ил тод байдлын тухай хууль гэж байна. Энэ дээр ямар мэдээлэл ил тод байх юм гэдэг байна. За, ямар мэдээлэл албаны нууцд хамаарагдах юм гэдэг төрийн бол албаны нууцын тухай хууль байгаа. Иргэдийн мэдэх эрхийг хангана гэдэг бол ганцхан энэ хэвлэлийн эрх чөлөөний хуулиар биш, Маш олон хуулийн нэгдэл дээр үндэстэйгээр нэлээд судалгаатайгаар хийх томоохон хэмжээний ажил юм билээ. Энэ хуулийн хүрээнд олон зүйл бол зохицуулж чадахгүй байгаа. Хуучин хууль маань 4 байсан, 4 заалттай байсан. Одоо энэ хууль бол 16 л байгаа. 18 байсныг 16 болгосон. Ийм л учиртай. За, тэгэхээр энэ хэвлэл мэдээлэл хэвлэлийн байгууллагууд руу чиглэж гин гэдэг үнэ. Энэ хууль бол ерөөсөө хэвлэл мэдээллийн үйл ажиллагаа явуулж байгаа, хэвлэлийн үйл ажиллагаа явуулж байгаа сэтгүүл зүйн байгууллага, сэтгүүлчийн мэргэжлийн үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүстэй холбогдох харилцааг гол төлөв зонхилон зохицуулж байгаа нь үнэн. Иргэдийн үзэл бодлоо илэрхийлэх, тэр хэлний эрх чөлөөтэй холбоотой асуудал дээр дахиад өөр төрлийн хууль юм уу, өөр төрлийн эрх зүйн зохицуулалтыг гаргаж бас болно. Өөрөөр хэлбэл яг Эрдэнэболд гишүүн таны эхний тавьсан асуудал шиг олон олон асуудлуудыг л энэ хуульд ор хий гэсэн эрмэлзэл нь ингэж олон удаа батлагдахгүй хүрдэг. Энэний цаана хамгаалагдагчтай харилцаа хамгаалагддаг ийм зүйлд хүрж байгаа. За, би энэ Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн ерөнхийлөгч асан Монголын нэрт сэтгүүлч Отгонбаатар асныг бол одоо хүндэтгэн дурсаж байна. Манай энэ хэлэлцүүлэг дээр бүгдээрэн дээр нь ирж суусан, энэ хуулиа батлуулъя гэж ярьж байсан. Хамгийн сүүл сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн шинэ жилээр манай яамнаас очиход хэдүүлээ хуулиа батлуулна гэж яриад, дараа нь хуулийн төслийг нэг сард өргөн барихад төрийн ордонд энэ хуулийн төслийг бид нар дэмжиж байгаа. Одоо энэ хуулийг батлах ёстой гэсэн байр суурь нь одоо тодхон байгаа. Энэ гэгээн дурсгалыг хүндэтгэж байна. Харин ч тийм ч учраас бид энэ хүний дэмжиж байсан үйлсийг үргэлжлүүлж, энэ хүний Монголын сэтгүүлд үлдээсэн мөр зүтгэсэн зүтгэлийг одоо алдаршуулж бид энэ хуулийнхаа төслийг харин ч цаашаагаа бид батлуулахаар эрмэлзэж явж байгаа гэдгээ хэлье. За, Далаанбат гишүүн.